Эрүүлмэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай бид нар өнөөдөр хэлэлцэж байна. Тэгэхээр энэ хууль маань бас их нийгэмд хүлээгдэж байсан зарим нэг асуудлуудыг одоо шийдвэрлэсэнд бид нар баяртай байна. Тэгээд энэ зарчмын зөрүүтэй санал дээрээс бас түрүү асуух асуулт байсан хоошоо ингээд юу яваад явчлаа хоошоо өөрөө. Гэхдээ энэ дээр би бас санал хэлье. Санал гэж үзэл бодлоо хэлье энэ санал дээр. Ер нь бол эрүүл мэндийн анхан шатны тосломжийг бид нэс өмнө Орион дүүрэг гэдэг ингээд иргэдийн харьяалалаараа ингээд авдаг байсан. А тэгэхээр одоо энэ шинэ хууль дээр мана тэр хуучин одоо харьяалал харгалцахгүйгээр одоо хаан шаардлагатай газар нутаг дэвсгэр дээр ажиллаж исэн, сурж исэн, үйлчлж исэн эсвэл шилжин хэрэгсэлтэй үйлчлэхээр ингээд заагдаж орсон нь бол одоо бас хүний эрх талаас үндсэн хуульд байдаг эрүүл амьдрах орших хаа байгаа газраа эмнэлгийн үйлчлэгээ авах боломжийг бол хангаж өгсөн юм сайн хууль хуульчлагдаж орсон байгаа. Тэгэхээр сангийн хайхын дүүргийн иргэд маань бас энэс өмнө бүх дүүрэгт хуваарлагдаад нөгөө эмнэлгийн хөрөлцөө бага учраас тэр 300 одоо 10 гаруй мянган иргэд бол бүх дүүрэгтүүд хуваарлагдаад ингээд бас энтэн хуваарлагдсан. Тэгээд үзүүлэхэд бас их хүндрэл бэрхшээлтэй байсан. Ялангуяа одоо өнөр хороол хавьд бол ганцхан эрүүл мэндийн төвийн өргөтгөлтэй тэн дээр одоо ачаал маш хүндтэй. А өнөөгийн байдалд бол тэр өнөр хороол дээр бид нар одоо нэг 200 ортой эмнэлгийн өргөтгөл бариад амжилттай одоо бас энэ жил ашиглалтанд оруулахаар ажиллаж байгаа юм аа. Тэгэхээр энэ шинэ хуулийн дагуу урд нь одоо манай сонгонд хайрхын дүүргийн иргэд одоо энэ олон дүүрэгээр хариалагдсан анхны одоо эрүүл мэндийн тосломж үйлчлэгээ авахд ч гэсэн хэцүү тэрийгээ одоо бусад дүүрэг бусад ойролцоох одоо орон нутгууд орж байгаа газруудаас авдаг байсныг одоо зохицуулж өгөх болжээ гэж ойлгож байгаа. А эсвэл манай дүүргийн иргэд одоо хэрхэн энэ шинэ хуулиар хамрагдаж одоо энэ байгууллагад эмнэлэг маань байгууллагадаач гэсэн одоо энэ 200 орчим бас хүрэлцэхгүй л дээ цааштайгаа. Тэгэхээр тэр иргэдэд хамгийн анхны шатны төргөн шуурхай үйлчлэгийг шинэ хуулийнхаа дагуу илүү хялбар болгох тийм одоо зохицуулт яаж орсон болоо гэдэг. А хэрвээ энэ чинь хариултаа илүү хариултгүй те. Тэрэн дээр нэг анхаарч цааштай өгөрөө гэсэн хүсэлтэй байна. Тэгээд ер нь энэ эмнэлэг барьж байгуулж байгаа энэ асуудлууд бол их сайхан сансагдж байна. Одоо 44 эмнэлэг сүүлийн одоо 4 жилд ашиглалтанд орж байгаа. Үнэхээр юм одоо сайхан мэдээ байна. Тэгээд одоо ялангуяа энэ манай дүүргийн тэр 200 ортой эмнэлэг дээр анхан шатны тулсамжаа өгдөг болгох мэс заслын одоо анхан шатны үйл ажиллагаануудыг үзүүлж болох дээр энэ тал дээр бас эрүүл мэндийн яам маань анхаарч өгөөрэй гэсэн хүсэлт байна. Энэ нэмэлт заалт дээр. За баярлалаа.